Hi guys, Тийм. За, өнөөдрийн бичлэг болохоор аймар гоё онцлогтой байгаа. Яагаад гэвэл бид хоёр энэ жилийнхаа шинэ жилийн модыг сонгох гээд явж байна. Нэг юм газар байсан, ингээд одоо энэ моднуудын онцлог нь болохоор бүгд амьд мод байгаа. Тэгээ одоо энд одоо явж бид хоёр өөрсдөө мөнгө цуглуулаад тэгээд энэ модоо авах гэж байгаа. Энэ асар дотор өстө дүүрэн байна. Тэгээ энэ дундаас хараад энэ жилийнхаа модыг сонгох болно. За, тэгээ энэ амьд гацуур дунд бас төрөлтэй юм байлээ. За, энэ гацуур болохоор арай нэг тийм дээрээ цагаантай нараа дээрээ нэг тийм цагаантай харагдаж байгаа, цагаантай нэг тийм цас орсон юм шиг. Тэгээ нэг ийм ширхэгтэй. За, тэгээ энэ болохоор бүр ийм тарчихсан ийм ширхэгтэй. Тэгээ хаана энэ өөр. За, энэ болохоор бас энэнтэй адилхан юм шиг. Ийм өөр өөр төрлийн бас байдаг юм байлээ. Ийм хөөрхөн гацуур байна. Энэ ингээд нэг хугарчаар байгаа байхгүй юу. Тэнгүүт ийм төрлийн бид хоёр сонгохоор боллоо. Одоо гэхдээ яг модоо сонгоно. Гурав. За, тэгээд бас нэг юм гэвэл одоо жишээ нь энэ гэвэл 189 доллар гэж штэ. 190 доллар гэсэн үг. 189 99. Тэнгүүтээ бэлэн мөнгөөр төлөх юм бол 50% хэмнэлт гэсэн үг. За, одоо тэгээ яг модоо сонгоцгооё доо. Энэ дундаас бид хоёрын мөнгөнд таарах мод байна уу? Хайнаа. За, бид хоёр харж байгаад энэ модыг сонгохоор боллоо. Нэр нь болохоор Келли. Өндөр юм байна те. За, тэгээ энэ модын нэрийг Келли гэдэг юм байна. Одоо энэ хүнд нь энийг сонгосон гэж хэлэх гэж байна. We chose this one. This one? Yep. Where you guys paying? За, одоо гацуураа машин руугаа ачуулахаа хүлээж байна. Энд манай мод байна да. Оруулах шиг байна те. Тийм байна. Ороо. Тийм л юм шиг байна шүү дээ. За, машин дээр тавьж өгч. Цүүр маань ийшээ модоо тавиад тэгээ ингээ гоё ус хийдэг, усалдаг гэсэн. Тэгээ гацуур мод суурьтайгаа нийлээ 125 болсон. За, одоо анаа бичих. Пэй хийж байна. Yeah. Гацуур мод тэр таалагдж байна. Гоё гоё гоё. Гоё л таалагдж байгаа даа. За, нэг ингээ гэрлүүд хараад явж ийн да, нэг иймэрхүү ийм хэлбэртэй сонгох уу эсвэл нэг иймэрхүү сонгох уу гэж бодоод л явж. Юу хийж байгаа ирж байгаа юм бэ? Shopping. Юу вэ чи энэ гацуурныхаа гэрлийг сонгох гээд би ганцаараа чамаас асуух гээд бас байгаад чи юу авчихсан ирж байгаа? One Piece. Гацуур модныхоо доор тавих чимэглэл. Чи зорилго чинь гэрэл харах штэ энэ гацуурны гэрэл. За. За. За, манай аав одоо модоо буулгаж юм да. Энэ төрөл нь. Аав яг байрлуулж байна да байх газар. За, бид хоёр гэрийнхээ хувцсыг солиод тэгээд модон чимэглэлээ бэлтчихлээ. Одоо тэгээд хэдүүлээ модоо чимэглэж эхэлцгээе. За, одоо бид хоёр энэ модныхоо гэрлийг тавьж эхэлэх байна. За, тэгээ бид хоёр шинэ гэрэл дэлгүүрээс авах гэсэн боловч манай гэрт байсан юм байлээ. Тэгээ тэрүүгээрээ модоо чимэглэсэн. За, бид хоёрын шинэ жилийн модын тоглоомуудыг бол цайвар өнгөтэйгээр сонгож авсан байгаа. Одоо эднийгээрээ чимэглэнэ. Энэ би юм. Энэ анаа. За, тэгээ Монголд байсан тоглоомоо бид хоёр энд авчирсан болохоор эндээс тоглоом аваагүй. Тэр тоглоомоороо модоо чимэглэсэн. За, тэгээ бид хоёр дээр нь улаан өнгө нэмээд гоё өнгөлөг болгочлоо. За, энэ мод болохоор жинхэнэ амир. Тэгээд тийм болохоор ус нэлтэй. Одоо хамтдаа усыг хийцгээе. За, одоо ойрхоноос ингэж харагдаж байна. Холоос бас гэрэлтэй ингэж харагдаж байна. За, одоо гэрлэгүүг нь гоё харагдаж байна. Энд одоо ингээ бэлэг биш шүү дээ. За, одоо бид хоёр тоглоомынхоо өрөөнд жижиг ёлкоо засах гэж байна. За, зарим хүмүүс санаж байвал энэ ёлкийг бүр өмнө жил нөгөө зассан аймар туранхай нарийнхан. За, тэгээ ёлкоо засацгаая. Бид хоёр энэ ёлкоо засахад маш амархан байлаа. За, бид хоёр модоо ингээд засчихлаа. Одоо нэг цөөхөн үлдсэн гоё өнгөлөг модныхоо чимэглүүдийг тавина. Энэ мод нь өөрөөсөө гэрэлтэй болохоор засахад маш амархан байсан шүү. За, бид хоёрын тоглоомны өрөөний зурм чимэглэл маань болчихлоо. Энэ ингээд бид хоёрын тоглоомны өрөөний майхан байна. Энд ингээд пазл мазл мод байна. Аа, тэгээ бид хоёрт зөндөө пазл байдаг байхгүй юу? Тэгээд бид хоёр пазл мод дундаасаа зөндөөг бас эвлүүлсэн байгаа. За, тэгээ бас би миний хамгийн дуртай One Piece гэдэг аниме ийм анимыг авсан. Өөртөө шинэ жилийн бэлгээр. Би болохоор интернет тавьчихсан. Ингээд Энэ ингээд хинүүний тоглоомст баахан ирээлжсэн л юм ингээ өргөцсөн байж. Аа, тэгээ надад бас нэг хэлэх юм байна. За, одоо ингээд гоё гацуур мод байгаа шүү дээ. Та бүхэн ч гэсэн гацуур модоо засаад гоё гэрээ чимэглэж байгаа байх. Тэгээ та бүхэн хүсвэл гацуур модныхоо урд ингээд гоё зогсоод гоё позо аваад тэгээ зураг дараад комментэн доор үлдээгээрэй. За, тэгээ subscribe, follow, тэгээ share хийгээрэй. Тэгээд хонхоо дарахаа мартаваа..